За сайн байцгаана уу? За чи юм. Төшөө. Хараа бидний шилээ авч байгаа юм уу? Нэр яг хөшөөрлөлт. Ингээд яах вэ? Яа, зүгээр авчгаа хараа. Мөн л чи яа. Арай тийм ээ нөөр хэрэгтэй. Тийм үү? Хүн би ингээд нүдний шилтэ гоё харагдаад байна. Тийм дөө. Тийм. Заа тий. Яа, малгай авчих юм уу? Чиний л голлах нэг үлдчих чинь. За, одоо хоёр талдаа таарай. Яа н харахгүй. Одоо та малгайгаа уучлахтай. Зэ. Зэ чи жоо. За би та яг гоё влог байг хийж ахаар боллоо. Энэ удаагийн влог дээр манай төвшөө маань дүнг сайхан шин нүдний шил авлаа. За би та одоо яах вэ гэхээр таар крюген. Швед улсын Стокгольм хотын төвөөр ус онгоцоор явдаг гэж байна. Тэгээд оройны ус онгоцоор салхилангаа ямар метр төрхийг харах гэж байна те. Аа. Хм. Шилэнийг аваад үзтээ. За тийм. Ортол та. За шүү. За шилээ зүүх. Үгүй нэ шилгүүр хөөх юм байна. А нүдэд тгшлээ. Нэр дандаа окей гэсэн юм. Ямар харин чамтай туслаад ханьсах юм уу юм. За. Одоо ингээд би маа ингээд над руу өнгөч нэг царайгаар өөр цар. Маа чам руу өнгөлт нэг өөр царай байгаа зэ. За бид хэнээс эхэлэх юм? Чамаас эхлэх юм уу? За чи ихний царай. Таван өөр царай л гарга шүү. За за чамаас эхлэх. За. За нэг хоёр юм. Чамаас эхлэх шүү гэж байна. Нэг хоёр гурав. Э. За нэг хоёр гурав. А дүүрэхгүй нам дүүрэхгүй. А за за. Тийм за. За одоо тэгвэл чиний нэгтгэх зай 1 2 3. Аа. За одоо миний өвий батчих. Та. Өөрөөр хэлбэл. Шилгэнэтэй. За одоо чиний хоёр дахь царай 1 2 3. А миний чинь хөрөлдөж байна. Зүгээр л үтэй байна тэгээд юм шиг. Зөв чи гурдахаа нэг амар хөвдөй зай нэг. За дэлгэнэ бодчих. Гурдах царай. За. Нэг хөрөн гур. За метронсо буутсан. Тэгээ метронсо буугаад одоо би тэр гамбла дээр буугаад хэвчих юм. Тийм үү? Баяу. Одоо хэвчих юм. 97 оногт Шведийн Стокгольм хотод хоолны юунууд болж байгаа. Өдрлгүүд. Дээрээс нь виноны амтлааны өдрлгүүд, пивны, вискиний гэж болж байгаа учраас тэгээд түүгээр ч хөдөлгөөнтэй биш байна аа тийм. Одоо энэгээр явахгүй. Энэ ямар гоё харагдаж байна. Тийм. За ингээд хотмотыг одоо харуулъя. Зүг. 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 За чамайг нэг гоё хаагдах. Тэний хипхоп явалтыг чи дараа гоё тасна амна за. Тэ? Дэлгөөний амар гоё болта авсан. Тэ? Эм бэлтэнэ. Чи тийм бол миний бэлтэ бүтээр нь оруулчих. Ай.
Энэ балтаны хэр удаан ярьлаа. Төвшөө намайг ийм урт балтай өмсөн гэсэн чи томтсон балтай өмсөн биш захгүй гэд. Би ёстой. Зөрсөөр хагаад энэ биеэрээ өмсөх юм аа. Өөрөө сонгож өөртөө л таалагдвал хамаагүй гэсээр хагаад ийм томсож байгаа. Одоо орой болсон байгаа ч гэсэн Швед дотор, Стокгольм төв дотор өнгөө явж болох жижигхэн аялын зүйлийг танаас харуулж гэж байна. Энэ юу вэ гэхээр Шведийн энэ аял нөгөө билетээр ашиглаад өнгөө энэ билет нь болохоор яг одоо надад байгаа нь сар өнгөө Шведийн нийтийн тээврт ашигладаг билет мэн байгаа. Энэ билетээр усан онгоцор бас өнгөө ийш тийш явж болно. Энэ дотор нэлээд хэдэн чиглэлүүд бас байдаг. Хэрэв та Шведид аялах гэж байгаа бол Шведид ирээд та нэг газраас нөгөө газарт бас усаар юм хотыг гэрэн тойрныг уснаас ингээд арай жоохон холоос гоёор харъя гэж бодсон болоо. Энэ аяллаар өнгөө билет ээ. Үнгүүгээр явах боломжтой. Тэгээд та бүхэн юм бол аялын 7 өдрийн 24 цагийн 3 өдрийн энэ төр гээд билетүүд авах юм бол тэр билет чинь энэ усан онгоцонд үнгүү шүү. Тэгээд явж үзээрэй. Одоо харин хоёул хамтдаа явж үзээ. Тэр онгоцноос хоцорчлоо. Тэгээд дөнгөж сая ярьж хахад яваад өглөө тий. Одоо онгоц 20 минут хүлээ. 20 минут хүлээ. Арай ингээд энэ гой гэрэлтүүлгийг хараад. Сонгоцор явах гоё. Яа миний хамаа захнаа. Амар гоё махан дэрт тахын шорхог. Юу гинэ? Тэгээ л дээ. Шорлог. Чи махан дуртай мó? Дуртай. Юуны мах идэх дуртай? Таньны мах, өхрийн махан дуртай. Яагаад? Гоё дуртай. Би цагаан олтон. Тийм ээ, би цагаан олтон. Би хатлаараа та. Өдөр юм шиг харагдах юм артлтч. Хэ? Аа. Артлын харалтай өдөр юм шиг байна. Яагаад? Вау! Яа юм бэ? Амар юм болсон. Minutes later. За одоо усан онгоц руу гарч байна. Тэр явах усан онгоц энэ байна. Энэ усан онгоц руу хэлнэ. Одоо энд ингээд плэдэд шалгуулаад. За одоо дэлгүүний урд шалгуулах гэж байна. Энд баншуулна. Нави усан шууллаа. Зиня. Ингээд. Тахи. Аа гараад. Аа сте янзы харагдчихэ. Тэр тэнгэр мэнгэр бол алаа хийчих жаа, алаа хийчих. Тэнд усан онгоц харагдчих. Тэр нэг усан онгоц. Тэр сте зэрдэг том. Арми стакал том ийм гоё. Тэр харагдаж байна. Сте гоё юм аа. Ямар гоё харагдаж байна тий. Алаа хийчих байгаа хөхгүй гээ зураг алаа хийчих. За одоо дараа нь одоо тэнд нэг ийм том усан онгоц байх хэв. За очиж байна, очиж байна, очиж байна. Тэр хараа. Эстран. Аа очиж байна. Эндэр чи юу лээ? Эстран диско мискол гэдэг юм шигтэй. Тий штэ. Тэ альтроник том онгоц ирчихсэн явцсан юм уу? Явцсан. Гоё байна. Одоо яг хөдөлгөлөр нь гоё салхиудаас хилдэл. Тэгээл гоё усан дээр ингээ хөвөө явахлаач гоё штэ тий. Тийм үү? Байнгын нөгөө нэг том том далаатай орнод байнгын ажил амжилтаа амьдрал нь ингээл дэгүр явдаг хүмүүс бол нэг сонирм биш баг. Бид эд чинь байнга л нөгөө метронд дотор явдаг хүмүүс чинь. Усан дээр явах бас аяад сонирм. Одоо замдаа бүслэе бодож байна. Чамд нөгөө гэрэл байхгүй учраас фокус алдаад шин. Аа, чамд өөр шууд пат. Аа, би ингээ өөрийнхөө фокус авснаа чамд өгөөд байгаа юм. Над дэр фокус авлаа. Энэ фокусыг дүлгүн лүү өглөө. Би чарагдчих бай. Сайхан. Ос сүрөөд ингэ яаж нэг гой санагдчих тоолсон ба.
Амин гоё юм аа. Амин гоё. Эх цай хайм байна тий. Ааха. Ингээд услаа дараагийн блогоор уулзъя. Төвшөө харуул, төвшөө харуул. За, бид хоёрын YouTube хуудсан дээр тавхан subscribe дараарай. Тэгээд тухай бүрэн бид тавхан дээр хэрэгтэй зүйлүүдийг хүргэж явах болно. Тэгээд блогоор маань хамтдаа аялаарай. Ингээд блог маань үзхийг хүсчихвэл Positive Mongolians гэсэн YouTube channel дээр subscribe дараарай. Я вчера дал багийн баарны өдрөлтөө